За, Архангай аймгийн Өлзийт сумын Хөшөөтийн дэнжийн хөшөөн дээр ирлээ. Өлзийт сумын төв бол Хөшөөтийн дэнжид байрладаг. 1804 онд тэр алсад цэнхэрдэж байгаа Норзон Чамб хайрханы ард манай сумын төв нутаглаж байсан. Тэгээ 1804 онд энэ Хөшөөтийн дэнжид нүүж ирсэн гэдэг тийм түүхтэй. За, энэ Хөшөөтийн дэнжийн энэ хоёр буган хөшөөг 1990 оны 6 сарын 6-ны өдөр энэ Монголын Ардчилсан холбооны салбар зөвлөлийнхэн цуглаан хийгээд энэ хөшөөг босгосон. Энэ хөшөө бүр энэ дороо ингээд булагдчихсан. Энэ чулуу шиг булагдчихсан байсан. <coughs> Тэгээд босгож эднэрийг тавьсан. Энэ хойд талынх нь энэ хөшөө байна шүү дээ. Энэ хөшөөг хойд зүг рүү, баруун хойд зүг рүү харуулна гээд манай Гүнгээ ах бүр маш идэвхтэй оролцож энэ чулууг бүр бид нар ухаж гаргаж ирээ тэр зүг рүү харуулж ирсэн. Ийм буган хөшөөнүүд байна. За, энэ хашаа байна. Хашаагийн зарим хүмүүс голдгийг муу хийж муухай болсон байна, үзэмжгүй байна. Энэ тэр гээд энэ бол 2012 онд хийгдсэн хашаа л даа энийг одоо. Гадны янз бүрийн юмнаас гэмтчихгүй гээд хөшөөгөө хамгаалсан хашаа. Тэр үед материал хомс байсан. Эсэн бусын төмрөөр хийсэн. 12 онд соёлын төвийнхэн ингэж хамгаалтандаа авсан буган хөшөө байна. За, цаашлаа тэр хөшөөн дээр очноо. За, тэр хөшөөг тэр энэ хөшөө чинь бол ерөөсөө намайг бага байхын л энд байсан хөшөө. Эднэр нь бол чороонд дарагдчихсан, булагдчихсан байсан. За, энэ хөшөөг бас ингээд 12 онд соёлын төвийнхэн маань хамгаалж хайс хийсэн. Энэ хөшөөнд бага байхад нөгөө хүүхдүүдийн гар дээр үү гарна. Тэгэл настай хүмүүс, аав ээж нар наа үүгээ хөшөөн дээр очиж үрж арилга гээл. Тэгээд бид нар чинь хөшөөн дээр ирж үүгээ үрдэг байлаа шүү дээ. Тэг им дом гээл үрээл тэгээд үү арилждаг байсан байгаа биз. Тийм нэгэн хөшөө байна энэ. За, манай монголч эрдэмтэн Францын судлаач, урлаг судлаач Арфел гэдэг хүн манай суманд ирсэн энэ орон нутагт ардчиллын үүсэл болон шашны тухай судалгаа хийгээд явж байгаа. Тэгээ энэ хүнтэй орон нутгийнхаа зарим түүхийн соёлын дурсгалт газруудыг танилцуулж явнаа.